За, сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр та бүхэнтэй дуучин Чожогийн "Хүрч чадахгүй" гээд дууг зааж өгье. За, бүгдээр эхлээд аккорд харцгаая. Эхний аккорд ля минор. До ми ля хөнтрөөд авсан байна. Зүүн гар ля. Дараагийнх соль мажор. Си ре соль. Фа диез минор. Фа диез авсан байна. Баруун гар ля ми. Фа диез минорын септ аккорд. Дахиад авлаа. Ля минор, соль мажор, фа диез минорын септ аккорд. Дараагийнх нь фа мажор, соль мажор, до мажор. Зүүн гар до авч байна. Цаашаагаа ре минор, ре ля ре фа. Ми минор, фа мажор. Дахиад ре минор. Ми мажор, ми ля бемоль, си. Ми ля бемоль, си. За, энэ бол бадгийн хэсгийн аккорд байгаа. За, бүтнээр нь дахиад нэг өгье. Ля минор, соль мажор, фа диез минорын септ аккорд, фа мажор, соль мажор, до мажор, ре минор, ми минор, фа мажор, ре минор, ми мажор. За, одоо дахилтны хэсгийн аккордыг харцгаая. Ля мажороос эхэлнэ. Ля мажор, ми мажор, фа диез минор. Суурь зүүн гар нь фа диез авч байна. Баруун гар до диез, фа диез, си. А, уучлаарай. Ля, до диез, фа диез, ля. Фа диез минор. Хөнтөрч тоглож байгаа. Буцаад ми мажор. За, одоо дахиад авлаа. Ля мажор, ми мажор, фа диез минор, буцаад ми мажор, цаашаагаа ре мажор, ми мажор. Дахиад авлаа. Фа диез минор, ре мажор, ми мажор. Ингээд дараагийн бадаг руу орж болно. За, дахилтны хэсгээ одоо дахилтны хэсгээ бүгдээрээ дахиад одоо явж үзье бүтэн. Ля мажор, ми мажор, фа диез минор, ми мажор, ре мажор, ми мажор, ля мажор, ми мажор, фа диез минор, ми мажор, ля мажор, ре мажор, ми мажор. За, одоо бүгдээрээ дуугаа эхнээс нь аялаад үзье. Солон хаан байна надад хэлээч. Хүсэл мөрөөдлийг минь буцаагаад өг. Тэнгэр юунд.